За, юу яцхан guys, дараагийн бичлэгтээ тавтай морил. Өнөөдөр бүгдээрээ CS:GO skins дээрх шинэ жилийн case нүүдийг онгойлгож үзнэ. Тэгээд юу болохыг бүгдээрээ харцгаая. За, энд болохоор ингээд шинэ жилийн 5 case байгаад байгаа юм. Тэгээ би энийг нээж үзсэн. Тэгээд энийг нээж үзсэн. Энийг нээгээд би байонетыг унагаасан. Хэрвээ stream дээр бас үзсэн хүмүүс байх юм бол тэгэхээр миний бодлоор шууд эндээс эхэлмээр санагдчихээн. За, мэдээж хэрэг boost эн дээр нь тавьсан. Boost эн дээр нь тавьсан. Оо, шууд ice cold унаж байна. Okay. Дахиад ice cold байна. Аа, уруулаа өнгөлөөг уруул хатаад шүү. Okay, болоод байгаа. Цасан будраад байгаа. Энэ бол амжилт. Дахиад цасан бударч байна. Ганц гоё gold уначихгүй юм байх даа, нэг аятайхан юм. Үү. Болоод байгаа. Надад энэ case аягүй их таалагдж байна. Таалагдаад байгаа ер нь. Okay. За, эндээс нэг юм унах гээд үздэг үү? Chester хэдийн пөө. Booster эндээс нэг юм унах гээд үздэг за. Гэлс. А, гялс юм ч шиг те аягүй бадрангуй насан те. Аа. Оо, болоод байгаа. Ер нь бол цасан бодруулаад байгаа. А, энэ эффект юм бас цасан будрах гэдгээд байгаа шүү. Үү, дахиад цасан бодруулсан гоё юм да. Болоод байгаа. За, дараагийнх нь Blizzard case гэж байна. Яа, энэ доторхыг нь харал даа гэхдээ. Okay, let's give it a try. За, 20-оор нээж байгаа юм биш үү? Пүү. Хогнууд нь ямар аймар юм бэ? Шууд бударч. Йоо. Аа, ингэхдээ аймар эрсдэлтэй юм те. Okay. Одоогоор л дүндээ дүн явж байна. Болоод байгаа. Үу. Үу, энэ ямар хөөрхөн Макаров бэ гэхдээ. Энэ ямар хөөрхөн юм бэ те? Манай царай л юм байна. Okay. Oh my God, factory new black laminate. Яа, би бүр мэдээдсэн юм аа, энэ шинэ жилийн case нүүд надад хайртай юм гэж. Нээрээ юм уу? Oh my God, guys. Нээрээ юм уу? Тэр бусдыг нь унагааж болох. А, би гэхдээ ерөөсөө өөрийгөө gold хэзээ ч унагаадаггүй. Би хорвоо дэлхийн хамгийн азгүй хүн гэж өөрийгөө боддог. Гэхдээ нээрээ юм уу? Хэдээр нээч үү нийт? Бараг 100-аар 100 доллараар нээсэн үү? Oh my God, Butterfly унагааж байгаа юм нээрээ. За энэ ёстой гоё болох юм дээ. Тэгээ дахиад унагаах гээд үзье. За, унахгүй бол болчихно. Нээрээ butterfly унагаачихаж байгаа юм уу би? Oh my God. Оо, гоё юм да. Хүй, би өнөөдөр бараг азтай юм шүү. Okay, энэний gold-ыг авсан. Stream дээр энэний gold-ыг авсан. Одоо Holiday Supply Case гэж энийг үздэгэ. Яа. Чөтгөр алгад. Пүү, 80-аар нээж байгаа юм уу? Oh my God. Би өнөөдөр аймар азтай юм шүү. Мм. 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 Болоод байгаа. Okay. Мм. Энэ Макаров гэхдээ ямар үнэтэй юм бэ? Like why? Factory new 90 доллар. Okay. Баярлалаа. Оо. Оо, яагаад байгаа юм бэ? Өнөөдөр яагаад байгаа юм бэ? Өнөөдөр яагаад байгаа юм бэ? Guys, like. Okay. Бараг gold руу. Би өнөөдөр агуулж байна. Мм. Мм. Алло, give me gold. Give me gold. Gold-наас өгч. Gold-наас өгчих үү. Okay. Хүшээ gold унагаадаг өдөр юм шүү өнөөдөр. За, тэгээд шинэ жилийн case үүд юм байлаа. Гэхдээ нэрнгээсээ бадарлаа унагаачлаа. За okay, ямар ч байсан өнөөдөр үнэхээр аймар гоё ашиг хийж чадлаа бас. Өөрийгөө би одоо дахиж хэзээ ч хорвоо дэлхийн хамгийн аз хүн гэж дуудахгүй. Тэ, баярлалаа. Баяртай лайк дарахаа битгий мартаарай..